дээр бас давуу талтай олон зүйлүүд байгаа. Би ажлын хэсэгт байгаа. Тэгэхээр сүүлийн хэдэн удаа бас нийгмийн даатгалын хууль яригадаад бас зарим хурлууд орж амтсангүй. Би анх хилцүүлгийг эхэлж яхад асууж ялсан нэг хэдэн зүйлийг тодруулж бас ард иргэдэд та нартай хамтарч мэдээлэл өгье гэж бодож байна. Энэ Европт төр шашин хамт байсан учраас загламатны аянд ингээ хэдэн зуун жил том дайн болсон. Улс хоорондын дайн болсон. Сус урсгасан. Тэгээд төр шашныг салгасан дайн зүгээр өргөс авсан юм шиг алга болсон. Одоо Монголд бол нам мөнгө хоёр тендер хоёр хамт учраас энэ бол зүгээр л тийм сус урсгасан дайнтай адилхан зов зүдэрсэн аямшигтай зүйлүүд байгаа. Миний асуулт юу вэ гэвэл нам хинч вэ? Төрийн эрхэнд гараад төрийн бүх ресурсаар намаа өгчдөг, дэмжигчтэй өгчдөг энэ аямшигтай зүйлүүд зогсох уу? Миний асууж байгаа зүйл гэвэл нам гарч ирээд төрийн өмчийн компаниуд дээр яг намын итгэвчтэй намд итгэвчтэй явсан хүмүүсийг тавьдаг энэ таних байдлыг зогсоогоод нөгөө багш эмчнэрийг нэг намын гишүүнчлээс одоо татгалзуулсан чөлөөд өтгөлзүүлсэн шиг төрийн өмчийн компани захирлуудыг намд явсан хүмүүс биш шинжээч эксперт туршлагатай тэр салбарын хүмүүсийг тавьдаг байх энэ зохицуулт байгаа юу? Нам уг нь бол мөнгө олох мөнгөжих хэрэгсэл биш. Үзэл бодлороо манифесто тэр мөрийн хөтөлбөрөөрөө нэгдэж ард түмний аврахал үзэл бодлын нэгдэл болохоос биш. Гокд бараа бүтээгдэхүүн шахдаг группүүдийн нэгдэл биш шүү дээ. Энэ нэгдүгээр асуулт. Хоёрдугаар асуулт намын дарга эзэн байж 30 жил явж ирлээ. Намын эзэн болсон. Уг нь бол намын өмчлөгч эзэд бол гишүүд байх хэвээр. Гишүүдийг өмчлөгч эзэн байх үндсэн зүйл юу вэ гэвэл гишүүдийн дунд дискусс явдаг, гишүүдийн дунд хилцүүлэг шийдвэр гаргадаг, гишүүдийн дунд шийдвэр гаргасны дагуу томилгоо хийж дарга үйлчлэгчээ томилоод тэрэнд хариуцлага тооцдог. Болсон болоогүй гэж тайлангийн авдаг. Энэ яг наривчлсан механизмууд орсон уу? Одоо энэ жижиг намуу зүгээр кармандад хамхтай өөрийгөө зүгээр эзэнгээ бодсон хувийн компани шиг юмнууд явдаг. А том намууд ч ялгаагүй. Дарга гэдэг улсууд нь шийдвэрээ гаргадаг, дараад нь хурал дээр очиж тэрийг хэлбэржүүлдэг. Хурал гэдэг нь жүжиг болсон. Энэ тэнэгдлүүдийг зогсоох ямар ямар механизм орсон бэ? Хэдэн мянга одоо ер нь бол том бай жижиг бай намын дарга нар биеэ үнэлэгч биш болсон. Хэдэн зуун мянган гишүүд тэр дэмжигчдийн сайхан сэтгэл ам амьдрал үжил бодол мөрөөдлийн худалдаг үнэлэгчд болсон явж байгаа. Ирх баригч нар даваачид худалдаг худалдаачид болсон. Ил тод энэ аимшигтай зүйл яаж арилах болоо? Ямар ямар заалтуудаар орсон бол? Ийм л зүйлийг Монголын ард хүмүүс хүсэж байгаа. Гуравдугаарт Фредерик Эберт, Конор Аданаурын сан эднэргээ за тэр Америкт бол IRI гэдэг байна. Republican Institute эднэргээ тийм байгууллагууд шиг яг мөнгөтэй холбогдохоос аргагүй гишүүдийн одоо сургалт, гишүүнчлэгийг нэмэгдүүлэх кампанит ажил, янз бүрийн тийм зүйлүүд дээр тийм судалгааны маягтай институтуд дээр бүх мөнгөө өгөөд тэднүүсээр хийлэгдэг энэ механизм тогтолцоо олон улсын практик энэ манад хэрэгжих мөрөөдөл байдгийн одоо асуусны л гарц байх энэ юм байгаа юу? Дөрөвдүгээр асуулт. Тэмцээн бол хэн хурдан гүйх вэ гэдгээл үздэн шүү дээ. Сонгуул бол хэн сайн манифесто дэвшүүлснээ үздэг. Манайд бол хэн хөлийг хуг өшгөлж хэн дэгэцсэний л уралдаан. Дэгэддэг уралдаан. За, сайн хүүгийн Ганбатар гишүүний асуултанд хариулъя. Ажлын хэсгийн ахлагч Дулам Дуршин тогтсороо. За, Ганбатар гишүүний асуултанд хариулъя. За, энэ намын хууль бол нөгөө иргэдийн эвлэлтэн нэгдэх эрхийг хангахтай холбоотой хууль байгаа маа. Эвлэлтэн нэгдэх. А эвлэлтэн нэгдсэнийхээ улмаас нөгөө үзэл бодлоо одоо нэгдэж илэрхийлэх ийм л одоо зохицуултыг гол нь хийх ийм л асуудал. За нөгөө талаас нь таны яриад байгаа энэ төрийн намыг нөгөө юмд ордог оролцоог нь багасгахтай холбоотой асуудлууд бол хэд хэдэн заалтууд бий. За зүгээр намын гишүүнүүдийг тэр төрийн болон төрийн өмчит компани удирдахал болон гүйцэтгэл албан тушаалтнуудад томлогтой холбоотой асуудлыг бол бид нэр тэр хуулиар нь зохицуулах хэрэгтэй болов уу гэж бодож байна.
Бид нэр төрийн албан хаагчдыг нам бус болгосныг төрийн албаны хуулиар зохицуулсан. Яг түүнтэй адилхан төрийн болон орон нутгийн өмчт гүйцэтгэх удирдлагуудыг нөгөө намаас томилж байгаа томилгоонуудыг байхгүй болгох, сонгогчлог ултруу оруулах нээлттэй болохтой холбоотой асуудлыг бол би төрийн болон орон нутгийн өмчтөд хууль эх хурлаар явж байгаа. Энгээр зохицуулах хаа гэж бодож байна. За хамгийн чухал юм энэ нөгөө намын эзэн, намын дарга намын эзэн болдох асуудлыг боловлуулахын тулд хэд хэдэн юм байгаамаа. Нэгдүгээрт намын эрх хэрэг дээд байгууллага буюу их хурл 4 жилд 5 жилд хийгээгүй бол төлөөллийн байгууллагын хурлаа хийгээгүй бол тухайн намыг идэхгүй тооцно. Идэхгүй тооцно. Санхүүгийн тайлангаа тухайн нам сүүлийн 2 жил өгөөгүй бол тэр намыг идэхгүй тооцно. За идэхгүй тооцно гэдэг нь яа гэв гэхээр нэгдүгээр санхүүжилтийг зогсоон хоёрдугаар бүх шатны улс төрийн сонгуульд орохыг хорин хоригдчихж байгаа. Ийм учраас намд одоо хамгийн том хариуцдаг бол энэ. Таны хэлж байгаа үн манай Монгол сүүлийн 30 нам байгууллаар тэрнээс хойш дараагийн хурлаа хийж намын дараагаа өөрчлөх дотоод ардчлалын чиглэлээр юу ч хийгээгүй намд дүүрэн байгаа. За эдгээрийг зэгцлэх үүднээс бол энэ хуйланд энэ идэхгүй намыг гэдэг зүйлийг бий болгож улс төрийн намуудыг байгуулагдсаас нь хойш тавигддаг үйл ажиллагааг нь одоо үйл ажиллагаанд нь тавих хяналтыг сайжруулж өгсөн байгаа. Хариуцлага нь ерөөсөө төр үйсэн идэхгүй нам руу орно. За тэгээд дараа нь нөгөө татан болгох тарах руу явна гэсэн. За таны ярьж байгаа хоёр асуудал хоёулаа хуулинд тусгдсан байгаа 19-р зүйл дээр нам судалгааны байгууллагатай байна гэд. Заавал судалгааны байгууллагатай байхаар орцсон байгаа. А харин самтай байж болно гэж. Самтай байж болно гэж. Ер нь цаашд нам энэ иргэдийн улс төрийн боловсруулыг одоо дэвшүүлэх чиглэлээр нь судалгааны байгууллага сангаар дамжуулж үйл ажиллагаа явуулах чиглэлтэй хаа л гэж бодож байна. Тэгэхээр манай энэ эрдэмтэн судлаачид нэмж хариултах хаа гэж бодож байна. Ээ. Мөн сайхан доктор болох юм хин хариулах вэ? Бием байгуулах аа. За. Ажлын хэсгийн 80 дугаар микрофон авъя. За, Ганбатар гишүүний асуултанд хариулъя. За, Ганбатар гишүүн бол ажлын хэсэгт маш дэлгэрэнгүй саналуд бол ирүүлсэн. Бас ажил эрэгч агуулгын хувьд ч тэр за мөн төслийн утга найруулгын хувьд ч тэр эдгээр асуудлууд тэр аль алинд нь анхаарсан санал ирүүлсэн уг саналууд бол ажлын хэсгийн уралдааны үеэр тусгагдаад ингээд явж байгаа. А таны сая нөгөө тодруулж асуусан үндсэн хоёр асуултыг л хэрэг дээр энэ хууль өөрөө бүхэлдээ тэрний хариултыг олоход л чиглэж энэ хууль өөрөө боловсрогдсон өргөн баригдсан байж байгаа. Түрүүн та хэллээ намын одоо дотоод арчлалтай холбоотой асуудлууд, бүтэц зохион байгуулалттай холбоотой асуудлууд гэж. Өнгөрсөн 30 жилийн хугацаанд энэ 36 намын дотоод зохион байгуулалт үйл ажиллагаатай холбоотой асуудлууд үнэхээр таны хэлж байгаачлан ийм асуудлууд байж ирсэн юм билээ. Одоо ч байна. Тэгээ энийг шийдэхэд бол энэ хуулиар саяны яриад байгаа энэ дотоод зохион байгуулалт арчлалсан байх, жинхэнэ гишүүд дэмжигчдийнхээ нам байх, цаашид нам бодлогын нам байх гэдэг энэ чиглэлрүүл энэ хуулийг төслийг бол концепц бол боловсрогдсон байгаа. Тэгээ санхүүжилт бол яг нөгөө талынхан тулах багн нь байгаа. Өөрөөр хэлбэл Монгол Улсын Үндсэн Хуульд орсон энэ нэмэлт өөрчлөлтийн үр дүнд энэ төрөөс санхүүжилт үзүүлж болох гэдэг энэ үндсийг тавиад цаад шалтгаан бол өөрөө хэдийгээр бол татвар төлөгчдийн мөнгөөс энэ санхүүжүүлж байгаа одоо ч гэсэн байгаа боловч энэ дээр тавьдаг хяналт өөрөө сул явж ирсэн юм лээ. Энэ дээр тавьдаг хяналт. Тэгээ энэ хяналтыг бол механизмын үр дүнд тохиолбол төрөөс үзүүлж байгаа санхүүгийн дэмжлэгийн мэн тодорхой их үүсвэрүүдийн зааж өгсөн. Сайн яг таны нөгөө сая хэлж байгаачлаа энэ сангуудаар дамжуулж иргэдийн улс төрийн боловсролыг одоо дэвшлүүлэх чиглэлээр мөн төлөөлөл нь хангахдахгүй байгаа нийгмийн одоо бүлгүүдийн улс төрийн оролцоог нэмэгдүүлэх чиглэлээр сургалт хийх, судалгаа сурчлагаа хийх, хүний эрх хэрэгчлөлийг хангахад гэдэг энэ чиглэлээр бол тэр нөгөө төрийн санхүүжилтийн 50%-ийг тохиолбол 20%-ийн тодорхой тэр сан дээр 15%-ийг нь бол тэр хүний эрх хэрэгчлөлийг хангах олон нийтэд таниулах чиглэлээр 15%-ийг бол намын хөтөлбөрөөр танилцуулах хамгийн гол бол зорж байгаа зүйл бол энэ нам одоо улсын хэмжээний бодлого явуулахдаа бодлогын нам болох ёстой гэдэг энэ чиглэл рүү энэ өрөм мөнгөө зарцуулаа. Энэ тайлангийн яг энэ байдлаар нь төрийн аудит бол хянах ийм нөхцөл байгаа. Хоёрдугаар төрөөс шууд ус дэмжлэгийн асуудлууд байгаа. Энэ бол өөрөө зөвхөн нөгөө одоо улсын хурлын судал бүхий нам биш. Бусад намуудад өөрөө бас дэмжлэг үзүүлж болох энэ төслүүд болс орж байгаа юм аа. Дагаад хамгийн гол нь хариуцлагын асуудлыг нүгээр сайжрах ёстой. Аудит гэдэг бол одоо хуулийн этгээд тусдаа энэ бүхий этгээд хийхээс гадна төрийн аудит энэ дээр бас хяналт хийж байгаа юм цаашид олон нийтийн хяналт руу бас оруулах. Дээр нь вэбсайтуудаар нь заавал одоо сонгуулийн төв байгуулгын
одоо вебсайтэнд эдгээр мэдээлэлүүд байрших зохицуултыг оруулж байгаа маань олон нийт энэ дээр хяналт тавих энэ боломжийг бас нээж өгж байгаа гэдгийг бас нэмж хэлье. За. Ажлын 80